компьютерийн буудлаас одоо өөр арал руу явчих. Далаа дээр барьсан замаар явт юм байна. Энэ одоо тэгэхээр амардаг газар. Арал руу ирэхийн тулд за баг тэр арал байхаа та хэчсэн энэ арал руу ирэхийн тулд дахиад нэг цаг хагас машинаар юугаар хурдтай замаар явж байгаа хэрэгсэл тийм байх юм байна. Шууд ингэ дадраа орчихсон шүү дээ. Газрын дурдлаас харах юм бол бүр нилээн энэ дээрээс ирсэн. Тэгээ энэ хурдны замаар явсаар агаад энээс хурдны замаар буугаад явсаар агаад сая энэ далаа дээр байгаа энэ юг гатлсан. Юг дүүлээ энэ Chem Bridge гүүрийг аа гүүрийг гатлаад за одоо болохоор энэ арал руу очих нэг энэ хавд очих байхаа та. Тэгээ зургаар харах юм бол ингэж гоо харагд тийм ээ. Энэ гүүрэн дээр гараад сая энэ гүүрэлсэн одоо болохоор энэ амардаг газар байна. Энээс хойш ингэж ингэж яваад явсаар одоо энэ дээр гараад тэгээд энэ далаа дээр очив. За гүүрээр яваад яг гүүрэн дунд. За энэ болохоор далаа дээр байгаа хаад. Ийм амралтын цэг байна. За энэ дотор юу байна орч харъя. Сайн гүүрээр хөрсөн. Урумаши гэдэг газар юм байна л да. Окинавач баахан арлаас арл ихтэй газар юм аа. Хол хол арл руу явхад бараг нэг цаг онгоцоор нисэж очдөг гинэ. Одоо хүртэл маска бүгдээрээ маск зүтсэн японочд. Маска ирсэн. Оо энэ хардаа. Билэгний дэлгүүр юм байна. Окинавагийн юмнууд. Түрүү осрнууд л их байна да. Жижигэн жижиг хөөрх юмнууд нь гоё шүү. Гоё юм бэ. Энэ нь юу юм бол тоо. За энэ бол японочд нөгөө нэг юу хэргэлдэг болохоор зоос мөнгө хэргэлдэг болохоор зоос хийдэг. Юу ахаад гар хийцнийх юм шиг байна. Ямар хөөрхөн хийцэн. Хийдэг нь. 1210 иен гэдэг чинь хитэн төгөр гэсэн үг юм байна л та. Ийм газар газрын японочдын ганц онцлог нь газар газрынхаа өөрсдийнхөө ийм бэлгэний юутай байдаг. Идэх юмтай. Энэ болоод ихээр ягаан чихэрлэг төвснөөс цэнцэр хийсэн бичээ юм шиг байна. А энэ ресторан байна. За ресторанд энд хоол идчихэд. Баахан чихэр мэхэр хоол идчихэд явна. За би маск зүгөөгүй. За хоёр төрлийн ресторан байна. Окинава болоо тэгэхээр гахааны махаар алдартай мөлий. Өчтөр гахаан энэ гахааны махта ийм хоол идсэн болохоор за шүлч одоо ярьшигтөө. Энэ ямар хөөрх юм бэ? Юугаар хийсэн? Бүгдний далайн дунгаар хийсэн. Альбом байна. Альбом шиг үлээгч.
За эндээс л хоол идэе да. Зя гоёмн идэх хүсэлтийг алгаа. Дан юм да. Юу махтай гахаа махны хэлтэртэй мөлий Окиногийн. Энэ бас такос райс гэ такостай хамт идэх юутай идэх юм бэлээ. Будаатай хамт идэх юм бэлээ. Энэ бас гахаа мах байна. За гахаа мах идэхгүй. Хамаг энэ дахиад мах юм байна. За ш. За энэ том гацг идэх дөө. Бас гахаа мах л да. Гэтэ арай өөрөөр. Сон гахаа мах. Арай өөрөөр шарсан бийцэн гахаа мах. Аа эндэс. За анга орой. Аа эндэс бас. Ийм ресторан. 70 харанга хоол идэх юм байна л да. Гаднаа гадаа суугаад хоол идэх нь жоох юм байна. Гадаа өнөөдөр дулаахан байсан. За гэтээ хажууд хамт ресторанд орч хоол идэнэ. Оо энэ. Ямар гоё дөнгөө вэ. На корм дотор идэх юм юу ч алгаа. Окинава гэдэг үг үүдэг арслан байна. She suffers. Миний яг ингэ дэрцхөө. Ямар олон төрлийн загаснууд вэ? Аа ингэ цаашаа хараа 70 харанга хоол гэх юм байна л да. За энд нэг өдрийн хоол идчихээ тэгээд өргөсөдөд явна да. За хоолоо захацтай хоолоо хүлээж авах орно. 70 хараа жоохлуулчихсан юм лөө. Окинава дэрсээс гоош 70 харж байна да. Одоо. Зя өдрийн хоол идчихлээ. За энд Окинавагаас гаралтай зайрмаг байгаа. Айскрим. За энд Blue Seal гэ. Blue Seal гэдэг айс крим. Окинавагаас гаралтай. Одоо би хоёр Японд аяар зарагдтал юм гэсэн. Окинавагаас гаралтай. Айс крим гэсэн. Оо, ашгүй хоги сав бай. Оо. Энд энэ зэрэг. За, нэг жижиг айс крим. Дараагийн арал руу явж байхдаа тэнгэрт нисэж үздэм билүү гэж бодоод замаараа энэ усан онгоцоор тэнгэрт нисгэр шийдээд ирлээ. わあ、すごい。でかい。
буудалтай явлаа. За энэ арлынхаа нэрийг мартчихсан. Арал дээр байдаг буудал. За энд юу гэж байна? Буудлынхаа нэр нь. Арлынхаа нэр нь Хамахигашима гэсэн нэ. Хамахигашима резорт мэн л да. За татгшаа орж үзье. Далайн гол дэг арал болохоор гоё харагдцтай вьютай байх хэрэгтэй та. За ингээд энэ хотелийн лобби. Аа. Эндээс аягвал энэ дугауг түрээслээд ийшээ явж болдог байж магадгүй лээ. Оо. За ийшээ явж үзье. Оо, за хэвээ вью гэж хэвээ. Үнэн тасарсан. Вью байна. Зүгээр хотелийн лобби шүү дээ. На пултэ пулт ороод тулаахан бол пулт ороод бассейнд ороод тэгээд далай харж болох юм байна. Хотелийн өрөө нэг имэрхүү манай хажуудлын өрөөнд яг хажуудлын өрөөнд өрөө авсан. Айн юуны арал дээр байгаа буудал болохоор юм их юм байна. Оо ихтэй гоё юм байна оо. Дотроо юм юуны юу байхгүй, ван байхгүй. Тэгээд одоо миний энэ байлж байгаа байдлаар 3 давхарт. Тэгээд 4 давхар руу гарахаар тийм том 70 харанга халуун усанд орж болдог тийм өрөө байгаа гэсэн. Тийм болохоор дотроо хаал юу байм юу юм байна л да. Оо пажама бэлдсэн шүү дээ ямар. Амрын та сайхан байна. За view. Уу ин юм орхов ээ. За ингэж ингэж болох юм байна. Oh my god. Хавьё байна. За ийм хүм бай. 100 нэрвэл тэнцээ задгаа пүүл байгаа мэн. Ой, хорхоо явахгүй л бахтай байгаа л гэж тэнцээ. За. Цамхан бөгөөд гоё бодол байна оо. Я хотелийн ресторан руу орж үзье. Өнөөдөр хотелоос гарч гадагшаа гарч хоол идэхгүй. Доор ид ресторан энэ доор ид гэсэн. Амбара. Я шоконо ресторан. Ариатагозаймасу.